Иргэн над дээр ирээд хөдөөнөөс махаруулж ирээд зарах гэсэн чинь нэг ченж таны махыг аваад явъя л гэсэн. Мөнгө одоо төлөх үү гэж төлнө л гэсэн. Тэнгүүд бүгдийг ачуулаад өгсөн. Гэтэл яг мөнгө шилжүүлэх болсон чинь өнөөдөр миний мөнгө төлөх лимит хэтэлсэн байна. Би маргааш тань руу төлнө гэж хэлээд хүний олон сая төгрөгийн үн өртөг бүхий олон тонн махыг аваа явцсан. Энэ асуудлаар нь над дээр ихээр нь би өргөдлийн бичгэл явуулсан. Гэтэл нөгөөх нь очиод татгалцал байдаг байхгүй юу? Миний хувьд нь улсын ерөнхий прокурорт нь тухайн үед нь гомдлоо бичээд аваад орсон чинь татгалзсан шийдвэрийг хүчингү болгоод хэрэг хүртэлтийн хэрэг нээгэл орхицсон. Гэтэл сая эргээд хэлж нөгөө хүмүүс маань нөгөө эргэж хөөл цугцаа дууссан үнслэр хааж ийн гэж байгаа юм. Үнэхээр одоо ийм байж болохгүй байхгүй. Энэ эргийн хувьд бол тухайн нэг дуудаал за дансанд нь үнэхээр одоо лимит хэтгсэн байж үгүй гэдгийг шалгаад үнэхээр лимит нь хэтгсэн байгаад өгөөгүй бол бас эргэлзэж болно. А тэгээгүй худлаа ирээ аваачвал энэ шууд л зарим их гэмтэх байхгүй юу. Ийм л амархан зүйлийг одоо тогтоогч хэвээр байтал тогтоогдохгүй байна гэсээр хөөл цугцаа гээд дуусгаа ичнэ. Одоо яах юм? Энэ иргэн дахиад иргэний шүүхт хандна. Үнэхээр олон сая төгрөгийн олон тонн мах нь авцсан уу? Авцсан. Нөгөө өгөхстой. Гэхдээ яагаад мөнгө авахын тулд ийм олон сар жилээр ийм олон хуулийн байгууллага явах хэрэгтэй юм бэ? Инхээр хуулийн байгууллагын зарим албан тушаалтангууд маань ажилдаа сэтгэл гаргаач. Та бүхэн бол хохирсон иргэний зөрчигдсөн эрхийг сэргийлэх үндсэн үүрэгтэй ийм л албан тушаалтангууд багхгүй юу? Үнийг л ухамсарлаасаа л гэж би бодож байна.